E-Mongolia 3 Tech платформыг танилцууллаа. Хас банк өөрийн хөрөнгөгийн өгөөжөөр хаан банкны дараа орж байна. Улсын хэмжээнд 3000 гаруй иргэн төрийн албаны ерөнхий шалгалтыг хөөр бүртгүүлсэн байна. Энэ жил улсын хэмжээнд 10785 ээж алтарт ихийн одон хөрчнө. Өдрийн мэнд төргийн үзэгчдэд Тэнгэр телевизийн 1.1 мэдээллийн хөтөлбөр эхэлж байна. Анхаарлаа хандуулна. Монголия 3 тех систем нээлттэй хэлээ. Энэ шинчлэгдсэн хувилбар нь харааны бэрхшээлтэй иргэдэд зориулсан буюу өнгөний код Audi хувилбартай хийгдсэн байна. Мөн аппликейшнаар автобус, галт тэрэг, онгоцны билет захиалах гурван төрлийн мэдэгдэл ирэх гих мэт олон төрлийн шинжилгээүүдийг хийгдчихэ. За онцлох нэг шинжилэл бол сүлжээний хандалт ачаалал үүсгэхээс өөрийгөө өргөтгөж мөн ачаалал бага үед багасгах чадвартай хиймэл оюун цорилсан функцийг нэвтрүүлсэн байлаа. Ингэснээр 2 сая хүн зэрэг хандсан ч ачаалал даана гэж мэдээгдлээ. За энэ 3-ос платформ дээр хамгийн гол шинээр орсон зүйл бол бид нэр илүү хүртээмжийг сайжруулах дээр анхаарч ижилсэн. Өөрөөр хэлбэл харааны бэрхшээлтэй иргэдийг ашиглах болцоог бүрдүүлсэн байгаа. За бидний хувьд бас шинээр орсон зүйл бол илүү төрд байгаа иргэний бичиг баримтыг нэвтрж оруулсан. За дээр нь болохоор энэ төрд байгаа бичиг баримтуудтай холбоотой хувьцаа дуусгах юм уу эсвэл альва нэг одоо шаардлагатай өөрчлөлт хийхдээ мэдэгдлүүдийг хүргэдэг болсноор бас онцлогтой байж байгаа. Дээр нь бас бид нар төр хувийн хэвшлийн хамтаа ажиллагааны хүрээнд ухаалаг чатботыг холбосон. За мөн ийм Mongolia application-ыг дамжуулаад иргэн одоо орон нутг руу чиглэсэн хувийн хэвшлийн үйлчилгээ болох одоо автобус, галт тэрэгний билетийг захиалж авдаг болсноор бас онцлогтой болж байгаа. Мөн шинэ өнгө төрхтэй болсон. Илүү хялбар, хурдан, найдвартай болсноор онцлогтой. За ийм Mongolia-ийн хувьд бол бид нар 82 байгууллага 1000 гаруй үйлчилгээг холбож оруулсан байгаа. Тэгэд энэ үйлчлэгээнүүдийг онцлоход бол өнөөдөр шинээр орсон онцлог үйлчлэгээр бол нэтрэктив үйлчлэгээ бас оснаар бас давуттай болж байгаа. Нэтрэктив үйлчлэгээ давлгаа зад 2022 оны 1 сараас хойших нэтрэктор үйлчлүүлсэн гэрээнүүд бас орсон давуттай болж байна. За 2020 онд нэгтгэхэд нээс хойш бол одоо 82 төрлийн 82 мэдээлэл хариуцагч 1000 гаруй үйлчлэгийг цахимаар өгдөг болчлоо. За үүний гол давуу тал бол өнгөрсөн хугацаанд бид мэдэгдэх хуудсыг хэдийгээр таны энэ мэдээллийг түр ашиглалаа гэдэг мэдэгдэг байсан. А одоо бол сануулдаг болсон. Хиймэл оюун ухааны түшиглээд гадаад паспорт чинь дуусгах жаа, иргэний үнэлгээ чинь сунгуулна уу, жолооны үнэлгээ сунгуулна уу гэдэг. Дээрээс нь ID буюу нөх хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн ID, багшийн ID, оюутны ID нь нэмэгдсэн. Тэгэхээр заавал цаасаар авч явах шаардлагагүй. Хоёрт бол натратын үйлчлэгийн нэмэгдсэн бол хамгийн том дэвшил. Жишээ нь натрата байгуулсан гэрээнүүд ийм Монгол дээр ороод эхлэхээрээ та альч төрийн байгууллага дээр очоод миний худалдаатай авах гэрээг та шалгаж болно гэхэд бид нэр өнгөрсөн хугацаанд төрийн бүх байгууллагуудад лавлагааг нэвтрүүлсэн. Түүнтэй адилхан тэр төрийн байгууллага лавлагаагаар нь ороод иргэний зөвшөөрснөөр натратын гэрээг нь татахаар заавал нөгөө нэг натратаар батлуулах гээд яваад байх. Дээрээс нь заавал натратын гэрээгээ цаасаар аваад явах шаардлага бол байхгүй болж байгаа чинь. Дээрээс нь ухаалаг чатбот ашиглаж эхэлж байгаа гэдэг бол маш одоо бас том дэвшил. А тэгээ иргэдтэй хүрсэн буюу хувийн хэвшлийн энэ одоо төмөр замын тигтэй авах ч гэдэг юм уу одоо онлайн шопинг хийх ч гэдэг юм бусад үйлчлэгээнүүдийг зөв интеграц хийсэн. Тэгээ ер нь бол ийм Монгол өөрөө энэ цахимжилтийг бий болгосноор авилгалгүй ил тод нийгмийг л бүтээх гээд байна гэдгийг л тав их ойлгох хэрэгтэй. Үнэхээр энэ цахимжилт байгаагүй бол 1027 орчим төрийн үйлчлэгийг хүн шийдэхгүйгээр цахимаар авах болцоогүй байх байсан. Гэтэл өнөөдөр хүнтэй уулзахгүйгээр технологиор дамжуулаад үйлчлэгийг авч байна. Дээрээс нь одоо өнгөрсөн хугацаанд гадаад паспорт захичлаа. 30 хоногийн дотор надад ирэхгүй байна гэдээ иргэд ийм Монгол руу гомдлоо байсан. Дээрээс нь одоо нөх хүүхдийн мөнгөтэй холбоотойгоор асуудал гарсан. Мэдээлэл чи хоорондоо солигдохгүй одоо солилцохгүй байна гэдээ гомд санала иргэд тавьсан. Одоо бараг 25,000 утсаар иргэд гомдол ирлээ шүү дээ. Тэгсээ энийг яаж шийдвэрсэн гэхээр төрд байгаа мэдээлэл чинь зөрүүтэй үсгийг иргэд өөрөө хянаад мэдээлэл засварлах болцоог нээжлээ. Мэдээлэл хариуцагч 5,000 байгууллага орол. Тэгээ энэ бол бас айгүй сайн дэмжлэл боллоо. Дээрээс нь төрийн үйлчилгээг хүсчдэг одоо магадгүй гадаад паспортаа захиалчлаа гэхэд аль байгууллага дээр тэр хүсэлтийн шийдвэрлэлд яваад байна гэдгийг ийм Монгол иргэд ороо харна. Жишээ нь би хүсэлтээ явуулаад үйлчилгээ авахыг явуулсан.
одоо булсын бүртгэл дээр байна уу, гадаад хэргийн харьяат дээр байна уу, аль байгууллага дээр тэр хүсэлт яваад байна вэ гэдгийг иргэд харна. Илүү өндөр ачааллыг даач чадхаж дэл бүтсэн ярь зохион байгуулсан байна. А энэ бол яах вэ гэхээр систем дээр маань хит их ачаалл иргэдийн хандлт хит их гэсэн үг. Систем өөрийгөө хөвлөж олжруулаад олон болж өйлөө ачаалдах чадамж нь хит их нэмэгдэж ажиллана. А энгийн үед буюу энгийн ачаалттай үед бол систем өөрийгөө багсгаад яг энгийн ачааллыг гормоор ажиллах боломжтой. Энэ нь болохоор ямар үр ашигтай вэ гэхээр нөөцийг бид нар зөв зөвхөстэй зохион байгуулж байгаа гэсэн процесс байгаа. Төрийн албаны ерөнхий шалгалт 2 дахь өдрөө үргэлжилж байна. Энэ удаагийн төрийн албаны ерөнхий шалгалтад нийслэлийн хэмжээнд 1587 хүн орж байгаа бол улсын хэмжээнд 3816 хүн төрийн албан агчийн ерөнхий шалгалтад орохоор бүртгүүлсэн байна. 3 өдөр үргэлжлэх ерөнхий шалгалтыг өдөрт 4 ээлжээр нэг удаад 133 иргэн шалгалт өгөх байдлаар зохион байгуулж байна. Өмнөх жилүүдийн судалгааны дүнгээс харахад анагаахын шинжлэх ухааны их сургууль, Монгол Улсын их сургууль, санхүү эдийн засгийн их сургуулийн төгсөгчид шалгалтад 51% тэнцэж байсан гэсэн судалгаа байна. Төрийн албаны тухай хуульд нэмэлт өөрчлөлт орж төрийн албаны ерөнхий шалгалтыг улиралд нэгээс доош удаа зохион байгуулахаар болсон. Тиймээс энэ оны хувьд төрийн албаны нөөц бүрдүүлэх ерөнхий шалгалтын хуваарийн дагуу 4 удаа зохион байгуулах юм а. Энэ оны эхний шалгалт 3 сард явагдаж өчигдөр 2 дахь ээлжийн шалгалт эхлээд байгаа юм. Хуваарийн дагуу дараагийн төрийн албаны ерөнхий шалгалт ирэх 9 болон 11-р сард зохион байгуулагдах юм а. Нээлттэй хувьцаат компани болох зөвшөөрлөө аваад байгаа Хас банк яг одоо үнэт цаасны танилцуулга хийх гэж байна. За Хас банк нийт хувьцааныхаа 5% олон нийтэд санал болгож Монголын хөрөнгийн биржид бүртгэлтэй нээлттэй хувьцаат компани болно. Ингэхдээ нэг хувьцаагаа 677 төгрөгөөр санал болгож 35 тэрбум төгрөг татан төвлөрүүлэхээр төлөвлөж байгаа юм байна. Банкны тухай хуулинд орсон нэмэлт өөрчлөлтөөр одоо системийн нөлөө бүхий 5 банк бол IPO хийж тэ олон нийтэд хувьцаагаа нээлттэй санал болгосноор олон нийтэд нээлттэй юм хувьцаат компанийн хэлбэр лүү юм шилжихээр байгаа тэ өнөөдөр энэ том реформын шин чанартай үйл ажиллагааны хаалтыг бол Хас банк бол хийж байна гэж харж байгаа. Тэгэхээр Хас банкны бол онцлог нь бол бусад банкнаас ялгарсан хэд хэдэн гол онцлогтой байгаа. Тэгэхээр хамгийн түрүүнд юуг нь онцлж хэлмээр байна вэ гэхээр компани засаглал. Хувьцаа эзэмшлийн бүтц нь хамгийн баланстай. Өөрөөр хэлбэл нэг хувьцаа эзэмшигчдийн шийдвэрээр тийм нэг одоо шийдвэрээр ямарваа нэгэн үйл ажиллагаа явагдтгүй тийм бүгдөө хамтын шийдвэр байдаг. Тэ хамтдаа ярилцаж шийдвэрлэж одоо альва нэгэн одоо чухал одоо шийдвэрүүдийг гаргадаг гэсэн үг тийм. 12 хувьцаа эзэмшигчтэй бүгдөө төлөөлөн удирдах зөвлөлтөд одоо оруулсан байдаг тийм. Төлөөлөн удирдах зөвлөлт нь компанийхаа одоо гүйцэтгэх удирдлага хяналт тавиад ингэ явж байгаа. Тэгэхээр улс төрөөс хараад бус яг цэвэр мэрэгжлийн үйл ажиллагаа явуулдаг. Дээрээс нь нэмж хэлэхэд бол бизнесийн ёс зүйтэй мэрэгжлийн ёс зүйтэй үйл ажиллагаа явуулдаг банк бол Хас банк гэж хэлж байгаа юм. За хоёрт нь Хас банкны онцлог гэвэл санхүүгийн үзүүлэлтүүд байгаа. Банкуудын одоо сүүлийн 3 жилийн өөрийн хөрөнгийн өгөөжийг харах юм бол Хас банкны нэг дундаж үзүүлэлт нь 21.8 байгаа. Хаан банкны дараа явж байгаа гэсэн үг тийм. Тэгэхээр бид нар өнөөдөр нөгөө хөрөнгө оруулахдаа энэ үзүүлэлтийг бас харах хэрэгтэй тийм. Юу жижиг томдоо биш тийм. Хамгийн гол нь байгаа хөрөнгөө хэр зэрэг үр ашигтай эргэлдүүлж ашиг олж байгаа юм бэ гэдэг чинь маш чухал үзүүлэлт байдаг. Тэгэхээр өөрийн хөрөнгийн өгөөж нь бол 21.8 гэдэг нь бол маш том одоо өндөр үзүүлэлт байгаа. Дараагийнх нь бас нэг онцлог нь гэвэл ерөөсө сахилгын баттайг нь илэрхийлэх тийм. Эртлээ хэр зэрэг зүв тооцож байгааг нь илэрхийлэх бас нэг үзүүлэлт бол чанаргүй зээлийн хэмжээ. Тэгэхээр Хас банкны хувьд бол чанаргүй зээлийн хэмжээ бол ердөө 4% байгаа. Банкны систем дотор хамгийн бага чанаргүй зээлтэй банк бол Хас банк байгаа. Тэгэхээр энэ бас нэг онцлог байгаа. За дээд 3 дахь нь мэдээж хэрэг өнөөдөр одоо нөгөө одоо манай орчин үеийн тэ нөгөө одоо философи бол нийгэмдээ бас юу идэг гэдгийг бас хардаг болчлоо шүү дээ тий. Тэгэхээр Хас банкны хувьд бол жижиг дундуудад үйлдвэрүүдийн компаниудыг хамгийн ихээр дэмждэг, дээрээс нэмэгтэй бизнес эрхлэгчдийг хамгийн ихээр дэмждэг юм банк байгаа. Мөн түүнчлэн олон улсын зах зээл дээрээс хям дүртгтөд ногоон зээлийг одоо санхүүжүүлэх их усрыг татаад Монголд одоо ногоон зээлийг бол маш ихээр олгодог юм банк байгаа. Хас банкны хувьд өөрийн хөрөнгийн өгөөжөөр хаан банкны дараа чагсаж байна. Дараагийн мэдээ хүргэе. Монгол Улсын ерөнхийлөгч Ухнаагийн хөрөлсөх олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдрийг тохиолдуулан олон хүүхэд төрүүлж өсгсөн эрхийг урамшуулах тухай хууль болон Монгол Улсын үндсэн хуульд заасан бүрэн эрхийнхээ хүрээнд зарлаг гаргаж эрчүүдэд алтарт эхийн одон гардууллаа. Энэ жил улсын хэмжээнд 10,785 ээж алдарт эхийн одон хүртэж байгаагийн олонх нь 36 орчим насныхан байна. Нийслэлийн 9 дүүргийн 4,696 ээж 21 аймгийн 5,179 гадаадын улс орнуудын оршин сууга 110 ээжүүдэд тус тус алдарт эхийн одон хүртэж байна. Thank you.
Студид эргээд тавтай морил үзэгчтэй Тэнгэр телевизийн 1.1 мэдээллийн хөтөлбөр үргэлжилж байна. Өнөөгийн хэвлэл мэдээллийн орчин өөрчлөгдөж байгаа чиг хандлага сэтгүүлчийн үйл ажиллагаанд технологийн онцлогийн талаар 11 улсын эрдэмтэн судлаачид хэлэлцлээ. Америк нэгдсэн улс, Их Британь, Холбооны бүгд найрамдах Герман улс, Хятад, Оросын албаны улс зэрэг улсын ихтэй сургуулийн эрдэмтэд өөрийн улсын сайн туршлага болоод тулгамдаж байгаа асуудал Түүнээс гарах гарц шийдлийн талаар ярилцсан юм а. За тэдний тулгамдаж байгаа хамгийн гол асуудал нь цахим сэтгүүлц. Тэр дундаа баримта сайтар нэгтлээгүй гэс тараасан учраас интернет орчинд худал мэдээлэл гэдгийг онцоллоо. Монгол улсын их сургуульд сэтгүүлч бүртгэж ирснээс хойш 60 гаруй жил болж байгаа. За энэ хооронд одоо 10 гаруй улсын эрдэмтэн судлаачд оролцсон ийм ам хөрөний эрдэмтлэгнээ одоо хурл болж байгаагүй өнөөдрийн хурл анхных нь болж байгаа дижиталчлалтай холбоотойгоор одоо хуурамч мэдээллийн тоо хэмжээ бол ихссэн энийг улс төрийн зорилгоор бусд одоо янз бүрийн ашиг сонирхлын өднөсч гэдэг юм хуурамч мэдээллийг одоо сэтгүүл зүүн хүрээнд ерөөсө мэдээллийн системд бол нэлээлдэгсэн ийм үзэгдэл байна. Тэгэхээр энэ бол ё сэтгүүлчдэд том сорилт болж байгаа нэг талаар. Тэгэхээр хуурамч мэдээллээс хамгаалах гэдэг асуудал бол өнөөдөр хамгийн чухал юм л да. Тэгэхээр энэ дээр бол саяын одоо эрдэмтэн судлаач хэлж байна. Хуурамч мэдээллээс хамгаалах тийм хамгаалалтын одоо тогтолцоог бий болгох ёстой юм байна. Тийм. За энд бол хамгийн нэгдүгээр сэтгүүлч хүн өөрийн мэдээллийн их сурвалжийг бол маш сайн нягтлж шалгаж давхар одоо юу кямжих хэрэгтэй юм байна. А зүгээр ер нь шууд сурвалжлагын үед бол дамтай ийм одоо хуудуутай мэдээлэл бол гарч байдаг. Түүнийг сэтгүүлч нэгэнт одоо хүний ярьдсан зүйл энэ бол буух мөртө боцох зинтэй цаана нэг хэлсэн гүн байгаа гэдэг утгаар ч юм уу тэр чигээр нь явуулчихдаг ийм тал байна л да. Хэрвээ илэрхий одоо сэтгүүлч мэдэж байгаа энэ нөхөрч одоо нэг дамтай хуудуутай юм ярилаад гэх юм бол тэрнийг одоо бас шүүлтүр хийж танаж хасах ч юм уу эсвэл одоо тэрхэн үед нь тайлбар авч лавшруулах замаар залруулах ч юм уу ийм арга хэрэгслийг хэрэглэх хэрэгтэй гэж бодож байна. Тэгээд энэ мэдээллийн нэгэн баримт нь үнэн үгүй юу? Нөгөөг нь улсынхаа төрийн бодлоготой нийцтэй га юу? Тэрийг цугалчилдаг хамгийн чухал нь бол одоо улсын одоох төр сурталчилж байгаа үтэл сурталчилгатайгаа нийцжээх үү гэдэг нь харин нөлөө нь таныхаас илүү онцолдог болов уу гэж бодож байна. Үнэн юм бол бүгдийн мэдээлцэд болдог юм биш. Харин чиний тэр бодит үнэн болоод төрийн бодлогын муу одоо сэтгүлийн үнэн гэж хоёр давхаргийн үнэн байдаг. Нэгэн бол бодит үнэн. Тэр үнэн сэтгүүл мэдээлдэг мэдээлэл бол заавал нийгэм дөр боттойгоор үүсэж байсан асуудлууд хоёр дахь нь болов дахиад энэ үнэн боттойгоор үүссэн хэрэг учир болгоч манай улсаас бол одоо ямар нэгэн аз ах үе ч юм уу улс төр ч юм уу соёл сургаан амтлын талаар нэг үжил сурталчилгал хийж байгаа тэр үжил сурталчилгалд нийссэн үнэн хэрэг иргэд маань өөрсдөө хэвлэл мэдээллийн тодорхой боловсролыг эзэмсэн нөхцөлд бол энэ хурамч мэдээлэл худал мэдээлэлс бол одоо зайлсхийх боломж байгаа маа энэ дэлхийн улсууд бол ингэдэг юм аль дарын ерөхий боловсролоос нэгсүүлээд ихтэй сургуульд бол энэ хэвлэл мэдээллийн боловсролын талаар хичээл ордог. Тэгээ ийм учраас л одоо тэр хэвлэл мэдээллийн боловсрал одоо иргэд бол олж төлөвшөж ингэж хурамч мэдээллийн давлгаансаар сэргийлэх юм бодлого бол явагдаад эхэлсэн байгаа нь бол судалгаанд дээрээс л харагддаг. Манай нөхцөл бол нэг жоохон хэцүү нь бол иргэдийн маань нөгөө хэвлэл мэдээллийн боловсрал айгүй баг доогор төвшөнд байгаа гэдэг. Тэр нь болохоор одоо тэнэн тал дээр л одоо анхаарлаа хандуулж энийг ингээ уг суурайр нь л одоо сайжруулж хөгжүүлж одоо анхаарлаа хандуулахгүй бол энийг бол ингээ залруулах гаргахаар бас итгэх одоо тэрнийг илүү үзэхгүй байх за нөгөө хуурамч мэдээллийг нь илүү үзээд бодит мэдээллийг нь болохоор үзэхгүй орхигдуулах эсвэл нөгөө гарчгийн туурдах юм асуудал айгүйх болоод байгаа шүү дээ. Ялангуяа одоо маань сайтууд бол нэг гоё гарчиг өгчдөг тэгээд шууд
шууд дамжуултаар яваад мэдээллийн боловсруулалт байхгүй юм асуудал бас их яваад байдаг. Худал мэдээллийг ялгаж танихад олон нийтийн мэдээллийн боловсруулалт чухал учраас сүүлийн жилүүдэд улс орнууд энэ тал дээр ихээхэн анхаарч байгааг онцоллоо. Мөн зарим тохиолдолд сэтгүүлчид төргөн шуурхай мэдээлэх гэж хитиарснаас баримтаа шалгалгаа нийтлэх нь олон нийтэд худал мэдээлэл тарах өндэс болж байгааг онцлсан юм а. Дараагийн мэдээг хүргэе. Жижиг дунд бизнес эрхлэгч иргэн аж ахуй нэгжүүдийн бизнесийн үйл ажиллагаанд дижитал хэрэглээг нэмэгдүүлэх, хөгжүүлэх дэмжих зорилготой дижитал SME арга хэмжээ боллоо. Уг арга хэмжээний үеэр Голомт банк нийслэлийн жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих төвтэй хамтран хиймэл оюун цоролсон хэлбэр зээл олгох боломжтой платформ хийхээр болсныг онцоллоо. Жижиг дунд бизнес эрхлэгчд маань нийт хөдөлмөрийн зах зээлийн 70% эзэлдэг. За Улаанбаатар хотын хэмжээнд 678 мянган иргэн энэ жижиг дунд үйлдвэрлэлийн салбарт ажиллаж байгаа. Бид өнгөрсөн 2 жилийн хугацаанд COVID-19-гээ цар тахалтай нүүр тулаад ерөөс цахим шилжилтийг хийхгүйгээр дараагийн шатанд гарахгүй гэдэг нь тодорхой болсон. Манай дээр орж ирж байгаа бүх одоо хэрэглэгчдийн маань санал хүсэлт болон энэ төрийн үйлчлэгийг авч байгаа иргэн аж ахуй нэгжүүдийн ингээд жижиг дунд бизнесийнхэн маань цахим шилжилтийг бид нар бүрэн шилжиж чадахгүй байна. Зөвхөн одоо Facebook платформ дээр зөвхөн нэг пэйж нэх асуудлаар ингээд хязгаарлагдаад байна. Бид нар өөрсдөө том e-commerce дээр энэ цахим худалдааны платформ нээхээр ямар нэгэн аж ахуй нэгж дангаараа энэ хүчийг одоо хөрөнгө мөнгөийг зарж чадахгүй байна. Тийм учраас төрийн байгууллага энэ дээр дэмжлэг туслалцаа үзүүлээч гэсэн. Төрийн байгууллагчсан төсвийн хувьд хязгаарлалттай учраас энэ ч өөрө технологийн шийдлүүд гэдэг нэлийг санхүү өндөр зардал гардаг. Төрд юу вэ гэхээр жижиг дунд бизнес эрхлэгчдийн бүрэн дата мэдээлэл байгаа. За үүнийг яаж цахим руу оруулж хэрхэн одоо өгөөжтэй болгох юм бэ? Эдийн засгийн өгөөжтэй болгох юм бэ гэдэг дээр нь бид нар Голомт банктай одоо бас хагас жилийн хугацаанд одоо хилцэл хийсний үр дүнд Голомт банкос энэ технологийн шийдлүүдийг өөрсдийнхөө санхүүжилтээр гаргаад бид нар одоо датагаа өгөөд ингээд big data болгож ялангуяа одоо энэ өнөөдрийн эхэлж байгаа дижитал SME хөтөлбөр нэг жилийн хугацаанд хэрэгцснээр кредит скоринг буюу одоо тэр хиймэл оюун ухаанаар шууд тухайн жижиг дунд бизнес эрхлэгчийн зээлийн түүх за тэр тухайн хүний бизнесийн мэдээллийн түүх харагдсанаар барьцаа хөрөнгөгүйгээр ч гэсэн зээлийн үйлчлэгээ авах санхүүгийн дэмжлэг авах боломжууд бүрдэн гэж харах хэрэгтэй. Мэдээж бол нөгөө төрийн байгууллагуудтайгаа хамтраад тэр улсын бүртгэл гайл болон татвар гэх мэтчлэн датан дээр үндэслэж байгаа бид нэр илүү скоринг болон тухайн харилцагчаа таньж мэдэх тийм одоо дата өгөгдлөөр суулгуулад таньж мэдэх тийм платформыг хөгжүүлэхээр зориод ажиллаж байна. Гэхдээ мэдээж бол маш богино хугацаанд бол энэ одоо зах зээл дээр нэвтрэхгүй тийм учраас дунд хугацаанда боيو бид нэр тухайн платформаа ашиглаад тухайн бизнес эрхлэгч маань бол зориулсан зээлээ болол хэлбэр авах боломжтой. Боломж ер нь бүрдэхээ. Тэгэхээр нөгөө ихэнх жижиг дунд бизнес эрхлэгчнэр арилжааны банкуд дээр очиод зээл авахд бас зээлийн процесс дээр бас сул талууд байна гэсэн одоо тий санал бодол ирдэг. Тэгвэл эдгэрийг бид хэрхэн салбар дээр очихгүйгээр платформ дээр үнслээд өөрийгөө тий зээлийнхаа авах боломжтой дүнг харж болох юм. Хэлбэрхэн авч болох бай. Тэр хугацааг л бид нэр богиносгоод мөн жижиг дунд бизнес эрхлэгчээ зөв таньж мэдэх гээд байгаа маа л гэсэн. Яг банкнд аливаа үйлдвэрлэгч бол бас манах гэдэг 10 жилийн бас туршлагатай байгаа хөө үйлдвэрлэгчлээ явуулаад тэгэнгүүт банкн дээр очиод хамгийн гол юм бол ерөөсөө тэр барьцаа өргөний асуудал юм билээ. Тэрэн дээр үйлдвэрлэгч нар ерөө зөөлөх гэж байгаа. Тэрийг бас маш сайн одоо баталгаажуулах тийм ээ. Одоо үйлдвэрлэх хөрөнгө энэ тэр нөгөө хэрчлэгэнүүд тэдэр дээр хамгийн чухал юм билээ. Ямар нэгэн нөгөө бид нар ч үйлдвэрлэх гэсэн цагаа гаргаж чадахгүй. Аль болохоор нөгөө хийж байгаа юм руугаа орчдөг. Тийм болохоор тэрийгэ төр зур зогсоогоод тэр одоо зохио байгуулж байгаа. Одоо нэгэнт ажил хийсэн бол тэрийнхээ төлөө цагаа гаргаад маш сайн явахд үр дүнд хүрэх шүү гэж яг л нөгөө цахилууд маань ихэвчлээ яг одоо үйлдвэрлүүгээ бүрэн ороо явцдаг. Ингэнгүүт яг санхүүгийн тал дээр ч эдийн засгийн нөгөө мэдлэг дутуугаасаа болоод нэгтлэн бүртгэлээсээ дутуу болоод мэдээллүүд нь байдгүй ч юм уу хомос байдаг ч юм иймэрхүү тохиолдлууд л нэлээх байдаг байх гэж бодчих. Тэгэхээр хэрвээ платформ байгуулагдчлаа одоо хийчлээ гэх юм бол яг ийм төрлийн үйл ажиллагаа явуулдаг жижиг дундууд дээр ийм төрлийн үйл ажиллагаанд нөгөө орлого зарлагын мэдээлэл хэрэгтэй байдаг би болдог. Одоо нэг ийм одоо баг текст одоо
бийтүүлээ бүглэх хэсэг байгуулад өгчүүл тээ сарын орлогонд хэд байдаг өдрийн орлогонд хэд байдаг вэ за залгын хэд байдаг вэ энийгэ бүртгэхэд өгчих юм бол дунд чинь ашиг нэмэрхүү байг гардаг ийм төрлийн байгууллагууд эдийн хэмжээний зээл авах бүрэн боломжтой байдаг гэдэг ч юм уу тээ энийг нь одоо ингээд баг автоматжуулаад өгчих юм бол бид нөгөө одоо хүн хүчнийхээ дутагдлыг заавал гаднаас шинжээж авчраад үйлдвэрлэлээ одоо шинжилүүлээ тээ санхүүгээ шинжилүүлээд баг шаардлагагүйгээр одоо баг хэмжээний зээлүүдэд гаргах боломжтой болов гэж харж байна. Төв талбайн урд хэсгийн цэцэрлэгт хүрээлэнд байрлуулсан уух зориулалттай цэвэршүүлсэн усны хоёр төхөөрөмж байдаг. Энэхүү төхөөрөмж ирэх сараас ажиллаж эхлэх юм байна. Гэвч уг төхөөрөмж рүү иргэд тамхиныш жижиг хогоо хайсаар байна. Өмнө нь олон нийтийн хэрэгцээнд ийм хэлбэрийн ус уух зориулалттай төхөөрөмж байрлуулж байгаагүй. Иргэдийн нухамсаргүй үйлдэлээс болоод амны усны төхөөрөмжийг ойр ойрхон засварладаг гэдгийг онцоллоо. За одоогоос 3 жилийн өмнө Скватрийн талбай урд хэсэгт байрлах иргэдийн хийлж заншнаар хонхтой цэцэрлэгт хүрээлний нээлтийг бол хийчихсэн зан. Гэхдээ талбайн баруун зүүн хоёр талд нь бол цэвэршүүлэх төхөөрөмж буюу амны усах зориулалт ийм хоёр төхөөрөмж бол байрлуулж ирсэн. Гэтэл яг үүний яг хэлбэр дүрс одоо гаднах байдлаас шалтгаалаад иргэд төдийлөн мэддэггүйгээс гадна хог тамхины шидэлт нь бол хийж одоо юу гэнэ бүгэлдэх юм байна. Тэгэхээр энийг бол миний харж байгаачлан бол гадалт нь ус уух зориулалт яг цэвэршүүлсэн амны усаа гэж бичижсэн байгаа ч гэсэн иргэд энийг бол төдийлөн анзаардаггүй гэдгийг бол хэлж байна. Мэдхгүй байна. Анх удаа л энийг харж байна. Уг нь санаа нь бол их зөв юм биш үү чи. Хамгийн гол нь энэ гадных энэ орчин энэ хэлбэр төрс нь хогийн сав шиг харагдаад байгаа болохоор хүмүүс хогийн сав гэж андуураад байгаа байхгүй. Тэгээ энэ хажууд нь өшөө сайхан таних тэмдгийн тавиад энийхээ юу болсон жоохон өөрчлөлт тавьчихвал болсон чи маш зөв юм зүйтэл юм байна шүү дээ. Уг нь бол Үнэхээр сайн мэдхгүй. Гэхдээ ер нь хүмүүс ер нь хажууд нь ер нь тавхигтай тавхиныхаа шиг хийгээл. Ер тэр баруунтай бас ийм яг энэ баруун талд байдаг. Тэр нь бүр дээдлэн хөртөл байхгүй тэгэл дотор нь битүү хогчгдсан. Хажууд нь нэг бэлэн хогийн сав өгн байна тэгээд. Иргэд өөртөө энийгээс бас өөртөө тийм нэг усмас тийм үүдэг тиймэрхэн гэж өөртөө бас мэдхгүй ч магадгүй байх гэж бодож байна. Гадаадын улсуудад илбэг тааралддаг энэ бүтээн байгуулалтын талаар иргэд мэдээлэлгүй байна. Зөвхөн амны цангаагаа тайлж ус тухаа зориулагдсан энд хөрөмжд гар нүрэ угаахыг хүртэл хоригддаг байтал ийхүү иргэд тамхины иш зажилсан бог зэрэг хого хайдаг байна. Иргэдийн энэ ухамсаргүй үйлдэл гихүү мэдээлэлгүй байдлаас болж бараг 7 хоног болгон хог орсноос болж бүглэрсэн холог цэвэрлэж солих шаардлага гардаг гэлээ. Тамхины иш элдв хогоо чигчдэг байхгүй. За тэгээ ямар санда бид нэр тосгоо тэнцээний нутлаа автдаг. Тэгэнгүүт нь бас доошоо нь хийчихнэ. Бэлтэд болгоно цэвэрлээл ахаалт цэвэрлэх нэхэл яг энэ байдлыг үргэлжлүүлдэг. Тэгэхээр иргэдийн ухамсар бас энэ тал дээр нэлээ бас соёлтой байх шаардлагатай. Би энэ тал дээр илүү соёлтой болчвол бас байнгын ачаалгатай байгаад хатвал яг нэг асуудал бол байхгүй. Талбайн ойр хавиар явж байгаа болон цэцэрлэгт хүрээлэнгээр үйлчлүүлсэн иргэд халуунд аман цангуул энд хөөрөмжөөс цэвэршүүлсэн ус уух боломжтой. Хамгийн гол нь ус уухдаа эрүүл ахуй ариун цэврийг баримталж цоргонд нь уруул амаа хүрхгүй байхыг зөвлөлөө. Ирэх 6 дугаар сарын 1-ээс цэцэрлэгт хүрээлэнгийн усан оргилуур болон цэвэршүүлсэн ус уух зориулалт бүхий төхөөрөмж ажиллаж эхлэх юм байна. Ос орон даяар өрнөж байгаа тэрбум мод тарихт үндэсний хөдөлгөөнд банк санхүүгийн байгууллагууд нэгдэн анх удаа байгаль хамгаалалт чиглэлээр хувийн санхүүжилттэй санг өнгөрсөн онд байгуулсан. За энэхүү тэрбум мод сангаас өнөөдөр иргэд аж ахуй нэгжийн ирүүлсэн 200 гаруй төслөөс 34 төслийг сонгон шалгаруулж 1.3 тэрбум төгрөгийн санхүүжилтийг олгосон байна. Арван жилийн турш мод тарьж байгаа Баяр Сайхны хотод хашаанда 100 гаруй модтай болжээ. Эхэндээ тарсан моднууд нь сайн ургаж өгөхгүй усалгаа арчилгаанаас эхлээд хүндрэлтэй зүйлүүд их байсан ч одоргуулах гэсэн чин хүсэл байсан учраас ийм хэмжээний мод ургуулж чадсан гэлээ. Мод тарьж эхлэхээс өмнө энэ хав шороо тоос ихтэй байсан бол одоо хашаан дотор бүхэлдээ зүлэг өвс ургасан байна. Сайхан болоод харин баярлал жоохон ингээл шаргалтаа жоохон муудаад ирэхээр нь гомдоол одоо тагаал утастаал одоо яах вэ их үн чин дохорхой тавьж гэнүү явжтай болж гэнүү энүү ямар бодис хийвэл яах вэ яавал одоо яавал гэхээр одоо манай энэ фэйсбүүк нэгэр чинь маш хүмүүс аягүй сайхан зөвлөгөө өгдөө шүү. Хашаандаа худаггүйч 40 гаруй мод тарьж ургуулсан Болромагийн хувьд байшингийн дээврээс урсах борооны усыг тосож мод усалгаандаа ашигладаг байна. Нэг удаа бороо ороход 500-аас 600 литр ус хоригдлогддог байна. Борооны ус нь гүний уснаас илүү мод ургуултад сайнаар нөлөөлдөг онцлогтой. Дээврийнхаа ус тусгаарлагч хийгээд тэгэн гутаа тэрнээс шууд усаа тооны савнд доор нь гэж хамж авдаг байхгүй юу? Одоо чинь бороо цасны усаа ашигладаг гэсэн үг. Тэгтэл дээвэр дээр маш их хэмжээний ус хоригдлогддог. Тэр нь болохоор одоо нэг бороо ороход л
600 литр ус ингээ хоригдлагдан гэсэн үг нэг талтаа. Тэгээ хоёр талд нь 2 тооны сав гэдэг чинь 2 сав хоёулаа зэрэгдүрдэг байхгүй. Энүүгээрээ моднод овсолчдаг. Өвөл бол цаас орохоор цаасаа ингээ нөгөө тэтэр рүү гудамжаа цэвэрлдэг штэ. Тэр цэвэрлж байгаа гудам юу цаасаа бүгдийг нь мод руугаа ингээ бөөгнөл чинь тэр маань өөрөө хөрсөндөө чийгээ өгөөд тэгээ нөгөө хаврынхаа энэ хату хуур орчинд бол нөгөө мод чаа хатахгүй чийгээ бариад ингээ байж таахгүй. Баярсайхан Болормоо хоёр шиг хашаанда мод тарьж ургуулсан айл Баян зүрх дүүргийн 28 дугаар хороонд л гэхэд 650 орчим байна. Энэ хороо нийт 30000 гаруй айл өрхтэй. Үлдсэн 2000 гаруй айл хашаанда ганц ч модгүй учраас эдгээр айлуудад тус бүр 10 мод таран өгч мод тарихыг нь урайлж эхэлжээ. Хин нэгний хашаанд тарах өөрөө хашаанд тарьж байгаа шүү дээ бид нар. Тийм учраас өөрөө өөртөөх нь төлөө өөртөө л өөрчлөлт гаргаж ядаж модоо тарьж сурах хэрэгтэй гэж бодод байгаа. Тэгэхгүй бүх юмыг л дүүргээс, хорооноос, нийслэлээс төрөөс гэдэг хад бол Монгол улс яаж өвчгүү те. Услааны тал дээр иргэд өөрсдөө хичээх ёстой гэж бодод байгаа. Одоо мэдээж бид нар усыг аваад тусалж өгөхгүй шүү дээ. Тэр хүн өөрөө өөртөө л хөрөнгө оруулалт хийж байгаа шүү дээ. Өөрөө өөртөө эко оршно бүрдүүлж амжи иргэд маань өөртөө нэг удаад итэх гаргаад Монгол улсаа төлчлөлтөөс аварч бас мод тарьж уян үлд хэрэгтэй л гэж. Хорооноос оршин суугчдад мод тараалаа гэд айл бүр хашаанда модтай болчихно гэсэн үгшээ. Зүв арчилж ургуулж байнгын усалгаа хийж байж л одоо амьдарч байгаа орчноос илүү дээр орчин бүтээх боломжтойг хорооны дарга хэлж өгсөн юм а. Meta компани Twitter-тэй өрсөлдөхөөр шинэ аппликейшн бүтээж байна. Тэдний текст суртай social media аппликейшны анхны мэдээллүүд ил боллоо. P92 болон Барселона гэсэн код нэртэйгээр хөгжүүлэгдэж байгаа энэхүү аппликейшны анхны дизайн Twitter-тэй маш төстэй болсон гэж шинжээчид үзэж байна. Уг аппликейшнд хэрэглэгчид Instagram-ы нэр мэйлэрээ шууд нэвтрэх боломжтой бөгөөд дагагчд нь шууд дагаж тооцогдно гэдгээрээ онцлогтой юм байна. Хэрэглэгч нэг удаад 500 хүртэлх тэмдэгтэд багтаан текст бичгээс гадна зураг, бичлэг, линк хавсаргах боломжтой. Instagram-ийн хувьд шинэ аппликейшны хэдийнэ реклам нийлүүлэгчдэд санал болгоод эхэлсэн. Тэд ирээдүйд уг аппликейшныг блокчейн суурьтаагаар хөгжүүлж хэрэглэгчдийн хувийн мэдээллийг хамгийн ихэнд эрхэмсэн байдлаар зах зээлд байршуулах зорилготой байгаа ч. Энэ аппликейшны дизайн нь Instagram болон Twitter-ийг холсон юм шиг харагдаж байгаа ба хэн танд хариу бичиж, хэн таныг дурдж байгааг хянах тохиргоотой байхаар хийгдэж байгааг дурдсан байна. Мөн Instagram дээр таны блоклсон хаягууд энэ аппликейшн дээр ч бас блоклогдож орж ирэх юм. Хамгийн чухал нь шинэ аппликейшныг төвлөрсөн бус аппликейшн гэж мэдээлсэн байна. Энэ нь дата мэдээллүүд нь нэг дор биш тархсан байдлаар байршдаг байхыг хэлж байгаа юм. Тэд тун удахгүй манай програм Mastodon зэрэг бусад програмуудтай нийцэж ажиллах болно гэж мэдээлсэн байна. Хэрэв энэхүү аппликейшныг илүү өргөн хүрээнд ашиглаад эхэллвэл Instagram-аас ч илүү алдартай болох боломжтой гэж үзэж байгаа юм. Twitter-ийг тойрсон асуудлууд араараасаа хөвөрсөөр байгаа энэ үед олон хүмүүс түүнтэй төстөө дараагийн аппликейшныг бүтээхийг эрмэлзэж байна. Үүний нэгэн жишээ нь Mastodon, Blue Sky зэрэг платформуд юм. Нэг ара мэдээллийн хөтөлбөр студиэс шууд хүрлээ.